Hello. Scry, you are transmitted from Bangladesh. Thank you very much. Welcome to PUBG Mobile. Let's mark go. Your location. First point for the red team. Samsung was so good. Killing spree for the red team. No mercy. Killed. Careful! You're losing the game! The blue... I did pass it now. You still know I did pass.
Vegeta. Jak? Je. On trochę się... A, Aragorn. Jestem. Dokle Her, irti her, show zengener Öre basınlarım dimi deni deni beni her Oooo, biye bodoç gitçik minne Oooo, bodoç zulun cikçik incinne Bibidi babidi bu Zugun kurk zul dilhun, hamgen golun ulin ul Şuna nasu tuk duruluv, navşin emderli Ugar kurgulu, alın zulig yüz midlisun Ugrulu, zidil gudr zudur, te zug udr zudu Jamay bi mitsen, jamay bi harsa Olun zarlu gen uğurda, ci yok hici sansa Meni amgi sen es, nadad unin gici Үнэг гэжин сонсо зүрх мэнд исэн Сэтэггүйн дороадл дорсан чамайг би үлээсэн Өрүйгүй ганзаарадах зүүлн тэмхиад би үлээсэн Нэсэг хэрэгтэй, навшиг би орх хэрэгтэй Тэвчин хэцард үлээ цаг ухцаг дэмэй үлээ Исэн би харлаан, чамайг би харлаан Нэг залхуда дэврэлдэм үнсэлцэн зогсж байсан Гэдэл тэр залхучинэг гарас байрэнэг ганзарлуусан Би орх нэсэн ахтар ямтэн ойр давхур бодолру Давгулаа дорсо, би ганцаара бороо норсон Зохны дороо чо жигдайвэн суслаа гэдэл үндэндэ би үрдэ итэгсэн гүү Юг гэж асэн гэж босэн гэж Irti her, show zingener Öre bozunlarım dimi deni deni beni her Oooo, biye bodoç gitçik minne Oooo, bodoç zulun cikçik incinne Гүн дорол дорсон чамайг би үлээсэн Өрүйгүй ганзаарадах зүүлн тэмхиад би үлээсэн Нэсэг хэрэгтэй, навшиг би орх хэрэгтэй Тэвчин хэцард үлээ цаг ухцаг дэмэй үлээ Дугрушаадий, орумэй, дугрушаадий
Аварнери хитчи, шамагун хертивчи, жүнхэр намагид чи, сэтгэл зүрэгсэвдчи. Аварнери хитчи, шамагун хертивчи, жүнхэр намагид чи, сэтгэл зүрэгсэвдчи. Аварнери хитчи, шамагун хертивчи, жүнхэр намагид чи. Mula rambutnya apa bang? Mula rambutnya cukup mes ya, cukup mes ya. He's ahead. Not bad. Okay. Huh? Huh? You. Bit which you do, Steve. Tiburta. Arach. أمامنا عدو. حسنا. مش بين. Манай хоёр бууж байгаа л юм.
Есть, да. На тэр хүн ирчихсэн. Тарж байгаа л наа. Наа мичичихвэ ста. Арара. Тэр яаж мэдчих вэ? Стрим мэдчих юм уу та? Тэлэггүй. Тэлэггүй, тэлэггүй. Хоёр бэлдэд байна шүү дээ. Маал хийчих юм байна. Ее. Ее. А 3 нэг хийчих. Шанта. Аар хоорч гэдэг юм байна. Аа. Энэ цаоны юу гэсэн хурд юм шүү дээ. Эм бот. Энийн дарпэш. Аа, время то брискар инфорох. Таяч, Таро. Готов до. Корондон.
Film чисээ спонсор тийж байна ч дээ. Аха. Тэгээд энэ утсаар тоолж байгаа. Device. Thirst in from Max. Ну? Скажи. Миний моо амдаг миний шиг. Дэлбэрэл хүчтэй шүү. Гэтэ ямар амар амар дэлбэр чинь очив. 30 сум дэлбэр чийдэг ч юм. Муу дор нь алдаа бро. Яа энэ ч төгсөхгүй дээ. Нүдгүй мэдсэн. Watch out! Mark the location. What the fuck is this? Ямар утаах гэсэн бэ? Надаа бүр юу ч болохгүй шүү. Нэгний баг нь хайш авчихсан шүү. Энэ навра евро нава юу? Тим билүү бэ? Америкийн нава мөн үү? Биш үү? Биш үстэй. Энэ гохой явсан гэж үү чи? Сүн яжсэн. Гэтэл юм үлдээсэн гэж боддог. Яг зүүн дорч байгаа да. Бидний чи яагаад урчсан? Марк хөслөч дээр нүш. Watch out. Next талбар. Чи бүр. Watch out. Түнэр явж байгаа. Түнэр чи айдсан. Тийдэг хөө галчаад явж байгаа даа. Thank you.
Hiç çünkü yener. Ki çosmos kuşmuş da hol. Da Ну, цитру навчихгүй юу эсвэл? Бүр зүүнэр шил орж байгаа. Уулын цагаал. Баг юу шүү дээ? Marked the location. Натли навчихгүй юм уу? Энэ тө болон тухай. Watch out. Энийг авчиж. Би зүг зүг шин. Би хараад үгүй шин. Коос. Чан. Моо хүч. Зүүнс ч юм бодоод байгаа шүү. Үсгүй. Тэгтээ жоохон цанаас. Өнгөч шүү. Өнгөч шүү. Аа, уул нэр чинь смок гэсэн шүү дээ. Аа, чиглэлээ. Арара, араса. Так ты его видел? Арач. Что дондор нь явчих юм шүү гэсэн. Машина хатгуул. Не пагни того всё снова. Батл сүглэх болох юм. Тийг уулынх нь ингээд цахаар наатлын зүүнэс ч бол баг бодохгүй шүү дээ. Аа за за үзлээ. Замаараа шал. Нарыс нь ахчих байна гэсэн. Интернет ок. Чит ван. Бомбов ставит. Хуя. Сгүй. Пикагийн зүүн хүн байгаа шүү. Мал дээр садлаа. Окей. Си. Ага. Би дахиад дуурцаа. Пика мэнэ гарчсан уу? Тэр смокын дээр хүн байгаа шүү дээ. Смокын хүн байгаа шүү. Мал зүүн хөөе. Ага. Бади хоёр чат хэцүүстэй. Их нөхцөл. Чагаас хийх болохгүй. Гүсгүү. Наварчлаж явуулсан нэг хонгорч яг тийм. Антигээ орох. Пика бүрэн нэ бүрэн тат юм. Суулгардаг шүү. Нөө наваг ярьсан шүү дээ. Хөөе, кемпс ч бодоодсэн шүү дээ. Хараад шүү. Наварчлаж чам. Наагийн хэрэг шүү дээ. Наач тэгтээ өөр ямар ихэн гисэн гэртэй. Наагийн кьюс чи. Аа, 2 дуус гэдэг нь.
юу хуцаад байна. Тэр чи ухчихсан шүү дээ хамгийн дөрөнд ихлээд. Кин гидрөө? Сайн надад кин гэж болсон. QC. QC. Тэн тэгээ 2 дугаар скот нь бол гэсэн шүү дээ. Кин кинг 1 дугаар скот. Төр стенд хийж байгаа шүү. Тэг QC чи бас 2 шүү дээ. Тэг 2 дугаар скот шүү дээ. Ордер идэв чи. Тэг тэгэл хөтсөн шүү дээ. Чин хилч орсон юм уу? Хоёул орсон. Наад. Тэр зүнт юм биш. Чи ямар юу яат юм бэ? Тип тип тип. Хэвсэн дээр. Бастал бүр харагдсан шүү. Тэг чи чи тарахчих. Цус толт юм шүү. Чамаа зүгээр хадгуурч машин гараад юм. Тэгүрчл гараа. Догма. Яарас. Кокит. Баранс. Чинэ лог жилдгий чинь зүүнээс нь буудаа штэ. Цаас чараад. Харагдахгүй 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 чи зүгээр хэвчилчих. Э? Орох юм уу? Орох юм уу? Орчих юм уу? Орны хоньны хоёлоо орох юм уу? Орчих юм уу? Team match. Let's go. I got supplies.
Тий яах юм? Талц дээ. Ёй. Cover me. Би бэш тий. Шагаал ирээш тэгэл болоос. Ямар тэнэг толлоо. Суугач. Суухгүй мө би. Enemy down. Гүүн гэж ясс нь. Гүүхгүй мэн. Би бүр амар урд үхлээ сая. Yo, people. Half of the match is over and the red team is in the lead. Target down. Yes, I got you. Стрит дан авчихсан. 150 авчихсан.
Ууч цухтаа том. Чи мэддэхгүй маа зүгээр. Яг энэ шаамаас ажилтгэх хэрэгтэй. Яа! Эцсаа би юу юм бэ? Я бүр бодчих. Наа я. Чи кинт чаадах юу? Тэр буудал та. Би өөрөө би гүүж ирээд чамайг хэл байх болохоор I got supplies. Huh? Reloading. Зал. Би яхаар ингэж мэддэж өгөх хэрэгтэй юм байна. Шох. Яа, ямар өхтгөн бэ? The red team leads with 30 seconds left. Nice shot. Cover me. The red team is in the lead. Ямар тоглолт юм бэ? Team victory. Зал. Надад тусам өгөн амт хөрмөө би лөө хамгийн жолтой өдрөө нэг дүрэн жийлөө цугаа цингэл тансаг шампин дүрэн лимод
Надад сэтгэнх бэлэвсэн ээжүүд бидний буруу хуваасан лалрын ийгөө чамар төгсдөг миний бүх тийм үү бидэн байгаагүй бидний засах IQ түүнийг тулхад амордог газрууд юм IQ хим босно бодож байснаа би мартав мартах гэж чийж олон үхлэр аралав уруу замаар хүлэлдэж нийлэн шаардав мас урал бодлоо тэгээд Магди Марко хөтлөл зөөд стадионы хажуугаараа авсан бүх нэон болсон болохоор жаргалтай байсан яан мэгийн замаас буцаж явахдаа би дахиж тэр замаар алхахгүй гэдгээ мэдээгүй нам бутлаад гээд бодлооч гэсэн гоо нэг лаарэ дүүрэн аз жаргалаа саалгах саван ганцаараа одоо би юу ч хийж чадахгүй хаанд хариглаач харин хугаар нүсэн савж өртөө агсарсан гарчиж хайсан байх тэрхнээсээ чи надаас зүгтэж авсар байгаа төвтэй хэнд баригдасаа хич нэг үзэгэд нэмэргүй гэдгийг мэдэж байсан анхнасаа бүгдийг мартаад зүрхээ шатаа хондлаа чархнасаа гэхдээ миний сэтгэл зүр тэндээ автнаадгүй гэхдээ миний сэтгэл зүр тэндээ автнаадгүй хамрын дүс байдаг ус байдаг Hit you back, чимэнэ биш баярлалаа гэтэ сэтгэлийнхээ гүнээс чамайг үсч яа би хүстэй хоёр байшин дүүн машин дадаа үхтээ томин цаса цаасах их чинэ гэхдээ миний сэтгэл зүр тэндээ автнаадгүй гэхдээ миний сэтгэл зүр тэндээ автнаадгүй Thank you.
cause I'm falling, falling. Mama, bella gata estrela, vete de olho. Δεν ξέρω τι ωραίτη ήταν. Ναι, σε. Би чамаг явснаас хойш хуучин болж би буруу төвийн дийсэн дээрээ дулчих болоогүй ч бүлээн сэтгэл минь цоглох мошиг болчоогүй гашуун байсан чиний нулимсэн амт анцл үлдсэн миний сүлийн хийг амс тиме тиме миний буруу зүндө би тийм гэж хэлсэн ба үсэнд юу хэрэгтэй а үсэнд юу хэрэгтэй тижэл өгдөг үсэнд тижэл өгдөг хэрэг яах вэ ер нь угаах хэрэг угаах үедээ л угаасны хадараа л 7 хоног канцл байгаа юм яг үсчин бүр хатуу удаас ихсэн шүү дээ миний хоо гэж хинтэй тэгдэм юм минийх ингээ бүр ингээд яршаад ингээд шар юм гоожа хатсан шүү дээ тэгдэж шүү дээ Үний чи дуусаад би болох гэж байна уу? Бодох гэж байна орд. Үзэ бодох гэж байна. Гэхдээ миний зүрхсэдгээ. Ой. А? Юу тэгэл гоочих юм биш. А? Хана. Юу гэж байна? Юу гэж байна? Яач хэцтэй даа? Халааш. Чи наттай гэж ярих болов уу шүү гэх юм. Чи нэг 2 3 жилийн дараа тэгж ярьсаа юу вэ? Жоох юм биш. Тэр чи жид байгаа шүү дээ. Хаана? Бүгдийн арьс дүүсэн хөш юм байна. We will be taking off soon. Хамар чи хэдэн нүхтэй вэ? Чиний хамар хэдэн нүхтэй юм? Хамар чи хэдэн нүхтэй юм? Тэгээ. Хамгийн зүйтэй зүйлс нэг юм чайны. Энэ бацаа хийх үү гэх юм. Кёо мэс. Үчимтэй хэрэлдмээргүй юм дий өстэй. Чамтай л хэрэлдэл бол дуусахгүй шүү дээ. Чамтай л хэрэлдэл бол чам барахгүй. Чи муухай юм л хийдсэн мэт тий. Чи муухай. Халуун нугаас нь чадвар. Чи л мэдрэл واخхгүй юу? Халуун нугаа тийм ээ, шалуун нугаа واخхгүй юм гэж. Чамд юу нэмний мэдрэхүү гэж байт юм уу? Чи тэр нэг хаана ай юу гэсэн шингэрлээ. Шингэрлээ. Тэр шангилаад, шангилаад нэг рамин гэж үздэг лөө. Тэр гоё, гоё. Тэр. Хэрэгш.
хүүхдтэй хүн хандраш яах вэ? Тэгээ явах гэдэг юм. Ойте хэрэлдэхүү. I need a weapon. Ягш бас муухан хор хөөхтэй бас сайн тийм юм. Наач юм дийлдэх. Ман тийм ээ. Тэний уух муу хэлцээс халаш. Жийм старта. За саач байлж байна. Байлж байна. Байлж байна. Аа мэдгүй. Гүү. Тэгвэл дахиж өхөөргүй нэндэ шүү. Ачмар бас. Тэст гад хөвчөө чи бүр юу ч маш ирсэн. Син дөх мэдээгүй бокс. Наа мэдэх боломжгүй байхад мэдээ алдсан шин. Шууд ирээл алч тийм. Энэ кин кемтер байлж. Эцэр яг л машинтай. Уу, атал чи нөө пүү пүү хоёр нэг. Чи машин тавьж. Хөрөл тестээ хоёрыг нөхсөн. Биш юм шүү. Муу юм. Гормох. Үзлийн нөх. Зорох уу? Бууг л дээ. Тэтэл орох. Хөч юм тийм. Та доош. Зүгээр юм уу? Шагаал машина битгий. Сайн нохтой болсон. Дуус хашлаа шүү дээ. За одоо шин. Тэгэрс өгчдөг ш. Нохтой гадаа. Би шууд доор нь тулчт юм уу? Тэр харж өгнөс тээ. Хаж өгнөс. Ухаа яваад штеп. Чи зүгээр цавар явж байгаа юм биш. Цавар яв, цааш яв. Ача ойтол дотор өрс шүү. Бид төрөд сонин газар байдлах юм уу? Үй чавруу. Нэрэд онцлээ. Бүлчлээ шин. Энэ шарынхаа хоёр дахь нэг үн доо нэг дахь нэг. Лавдгалт нь шаардж хоёр гүйж. Watch out. Я корпред. Чиний сон уу? Watch out. Watch out. Бич бич бич. Тэ би зүгүр шүү. Ятаа л. Хөөе, хийх гэж чад. Ээ, пипер. Яач. Устур. Устур. Ёо. Юу, тэр нэг гээх юм. Би нэг чийг үсээ тийх хаа. Зүрх чам. Наача өсчих шуурч. Энэ шатан дээр сууж байгаа гэсэн чи тэгээд наач над руу араа сууж шít. Хоёр л байсан байх шít. Чи бүний бибиг барьж чадах уу? Миний мөлгөө үүлгүүнд явал. Үсэр цагаж. Миний айдлын дотор. Атаа! Атаа! Астрис бунаад таарах. Тэр нэг л гээстэй. Тэхэр чинь шүү. Чай наамар.
Та вебс та. За одоо ингэж хэдэн талаас гараад байна шүү дээ. Үс нэг л дуурайд байсан юм чи биз та. Харин нэг л дуурайдсан тий. Үгүй ээ. Үгүй ээ. Үгүй ээ. Амар таг юм аа. Зүрэпэк си дүрм бастаа гэж хэлсэн. Ээ бокс. Кэмпер, кэмпер, кэмпер. Бидний шахаарцтай ингээд энэ зүйлээ таглав. Бидний зөвлж байгаа ч бош. Тэгээд цаг яа. Батшгүй. Нөгөө нөх халаг биш. Шах. Ийм ратаа юм фороос. Аа. Би хайсан шүү дээ. За хаана ялаа? Инний инний хийсэн дэрэг цаг. Яаж хийж байгаа нь болох вэ? Шууд эндээс нь харах гэж асуулаач. Би өөдөөс нь ичдэг гэж шатан дээр сууж байгаа гэжтэй хоёр хөрөнгө. Тэгээ наач гүүд юм боос тээ. Шатч. Машин сосо машин руу болох юм боос тээ. Наач үсэрч тэгээ гүч. Сосоотой юм байна. Нэг л сууд. Нэг шат гэрэл гүч. Тэр нэг л гарч. Гэсэн ч зүгээр дахиад кабет дотроос нэг гараад хүн байгаад байгаа. Зүгээр смок үү чи. Мама машин таав. Асуу хөвтэй хөвтэй. Чаарэ, чи чаарэ та. Бид хэр харагдчихаа. Юм харагдчихлаа шүү дээ. Юм харагдчих чи шаага юм. Тэ чи наа үрий. Чи чи юм харагдчих юм аа. Хүнгүүжин дэвэ. Окей. Ухасан юм. Ой, сүнийг очилчих. Миратан хэрэг шидэгээ хаагаад авчих. Зүрх үүсэж байгаа галчих юм бол кино арайж ороод дээл дээр нь гараад дээрээс нь нэрдэх байна да. Манайхын маши хараах юм уу? Оо, хараана. Гадраас хүндэрх юм уу? За шаан та. За явсаа. Шаан. За хэвчээ зондоо айлаас уух хиймэл бүү аа гэсэн та. Бараг юм гүм. Шигүү өдөө. Тэл дээр дээр. За байна. Ой, зүүн дээр үү? Ай таарах юм уу? За би гацсан баг. Эс дагуудаа. Үгүй дураа авах юм уу? Дунгүй сүхтэн. Чи дунд тооттой л шүү, дунд тал шүү.
Uş, atacağım, atacağım. Ne? Ne? Bir heri kaçırdı. Zürüş haşız. Artçın karak ne? Boğa bir ölçü. Oh, mark the location. Evet işte. Hiç tanıdık. Ne gire? Ultimate tu. Зараа тахаад байгаа мó. Мэдгүй цаа яваг юм уу? Наад охинтой болох хөвтэй юм гэж байдаг шүү. Байдаг л өнөө цагт болох ус. Welcome to PUBG Mobile. Team match. Let's go. Okay. Watch out. Clear! Killing spree for the blue team! Reloading! Expired! Cover me! Killing spree for the blue team! Kill! Expired! Watch out! Nice shot! The blue team is in the lead. Watch out. Enemy down. Dead. Reloading. Yo. I'm really sorry. Astino. Thank you.
Let's go. Зургаад хүлээл. Йоо, прота. Mark the location. Перечи. Help. Mark the location. Болоо. Е. Окей. Let's go. Help. Help. Let's go. Thank you.
жилийн жийсэн гэж хэлж байгаасаа жолоо мэдгүй. Ямар алахгүй маа. Ба энийг удаа авч явах гэж байна. Пистаа яа. Let's go. Help. Help. Yeah. Okay. Let's go. Okay. This is the spark. He doing ten. You're gonna. Let's go. What
Watch out. Okay. Help! Let's go. Okay. Чё и громко сюда. Иди курами. Сугурава команда ты. Let's go. Thank you.
Let's go. Let's go. Hehe. Fuck. Run along the edges of the zone. Don't rush. Hassanen. Thank you. Let's go. Heal up. They're coming. Heal up. Yo. Эрэ. Яна, нокчлог ээ. Тэхэ бодод ондгүй ш. Rush. Let's go.
Don't rush. Wait. Yo. Нет. Дээл үсэх вэ? Хэдэд үсэх? Мега пауэр их. Мега пауэр хэдэд. Мэдгүй. Надаас дэрэг хайдаг болж Өдөр ирэх тусам ирэх өдрэг хүлээдэг болж Өдөр ирэх тусам өрийгөө тэгвэрж бүлээсдэг болж Хорвогийн хөл хавцхан үнэн Холоос чамаагүй харцаараа ховдоглох үнэн Биэл байгаасай балгах бүрд балангн шунэн Бурамшиг үг өрамшиг дутаж оролдон тунэн Анхан дайм байгааг үг тэдэн тэлэлдэй Асаасан дурлэлэн халуна тэдэн тэлэлдэй Арухан минутын өмөн хий тэдэн тэлэлдэй Аярхан артэ гэдгээ над тэлэлдэй Цуу цун жил хавар цун наман Зурах шиг ахэн Зулсан цэцэг айтэл Имрээд үлдээсэн Юхэсту захиа Ирхэлч урсахсан сэтэглээн ахиа Дэлгээд тэвсэн дэвтэр шиг миний дотор Дэрээд нээсэн хүн чир бэхэдэл Бэхэн хадэж амжааг үшүүл хүтэд мээн Буцах замгүй зүрэг дайд үлдэштээ Эдзэн им өнөхөл ямзараа Хэдгүүд үгүй үнтэн үлдэх мээ Дүрдэгүү хоюлах на үлдлээ Үрц үрүхний
ярих вэ Дур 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 дуг мэд Хэц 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 хагвэ Харан хуй мэд Чанад мэд Унггвэ Унэргвэ Анэргвэ Басад завгвэ Яру нарэгч Хадсан дух нүцэгч Шэмтэн гэрэд хэч Бэхний охи күртэл цусан ханан байж бэд хэнэгдэч Гаш үлсэн мүйтэй Гаш үшор бүгдөөд имсан Чинэ сайхныг Холбад, холбад, холбад Яра чаймар комплекейдэн Чамаг биду хайлдэг орихо чайнэс Бужайна, пэнэн фрэш тэ пэнэс Яра чаймар комплекейдэн Чамаг биду хайлдэг орихо чайнэс Чамта учирс нас хош дучин болча би Хучин болча би Тархэн доктор хучин болча ни Тарха болу зүрдэг болча ти Түсінөл үзігдіг түсін болан тэнгрэйн хайя Ацар дагаж үрсал дауыз түмөр биш болгоор зэвлэггүй Ганц бэй бэлэг арах үгүй болгоор эвлэггүй Минжи яг манна бол? Хай чимслэ. Finally, yes. Сэн сэн бо аска файл нь зэглэх юм. Тэгэхгүй юу зөвхөн ч хилд дуусны дараа л зарлах байх. Эле фури Голос дүрн гэж үгүй. Ээ итгсэн биш. I got supplies. Үйлчидэг дүрн гэж биш. I need a weapon. Chanas in the window were walking. I got supplies.
бол гом болж билүүрэл Marked a location. I got supplies. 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 Wait, which is... I got supplies. I got supplies. I got supplies. Ура, повыше. Йоо, пизда, би бүр утаа тэлт пизда. Чи яг энэ хэсэг эндээс болчих юм.
За би өөртөө смок хийлээ. Тэр харж байгаа. Нэ машин корл. Я би бүр тоглож чадахгүй. Яа. Ашаас чи толгойч байгаа бод лс. Зоо. Тэгч. Бач. Энд зоо. Эргээр тойроод. Тийм их гээ. Тэр нь боцоо очицгаа тийм. Я сэр очинд. Бор. Watch out. Оо, нүүдлээс бас шигцэн ш. Тэр дээр гац нийлж. Хитэн нэг дорж ирээд. Нэг дорж ирээ. Миний дэс нэг болж шүү. Шидж шүү. Watch out. Энд нэг нэг шүү. Watch out. Энд ногтой байгаа. Watch out. Энд болон шиг ног авчиж. Яг энэ болонд биш. Яг энэ болонд. Тэхэ ноглч. Watch out. Тэхэ барьж юм. Яг тэнд ч юм да. Яг энэ болонд дээр. Watch out. Яг бичлээ. Тэгэхээр баг гэж шатаараа зааж шууд болчих. Ямар антар гэж таа. Тэл тэл тэл. Нэгэтэй. Яч хата. Йоо бүр энэ төр чи яа чи ба. Би тэр гэж гоо гэсэн үү тий. Тэлт. Тэгээ. Харцаа, харцаа, харцаа. Сэсхүү. Мал дээр хүн бууж байгаасаа юу? Нэг чанаагүй бүр өстэй. Бүр арай. Гурав удаа нэг нок авдаг гар бүртээлт. Team match. Let's go. Тэ бодлоо. Team has scored for the first time. Reloading. Cover me.
야, 저. Marked a location. 비불 못다 됐다. Marked a location. 제 해치거든. 요. 루네 아차라 터냈어 미국. 야. 오, 예, 비슷하다. 쪽다였지. 예, 오케이.
Хайчууд нь буудаад идэг гэсэн ёо. Хамгийн гол нь гараа хамгийн гол ёо өглөө. Ууе. Яа, задалчна гэж бодлоо шүү дээ. Яа, хүчлээд гэж хэлээ. Cover me. Expired. Reloading. Таван шарга ши. Таван скрит шарч юм. Ямар бод. Яа, зур гараа хөт. The blue team leads with 30 seconds left. It's three. Cover me. Зайлач. The blue team is in the lead. Ирэг баха. Ирд өгсөн шүү дээ. Бүр дээр. Тэгээ. Чадчихэрэг за. Уртлаа. А? Наад. Welcome to PUBG Mobile.
Team match, let's go. Хөө тэр доороос хөөд. Йоо орчоод хад л хөөд. Би дахиад нэг сум байгаа гэж бодсон чи инфор ороод бодсон юм дууссан юм шиг. Оо яа хөтгөөм үү? Яа би бүр эндээс бодох тайм юу юм бэ? I got supplies. Валаа валаа. Killing spree for the red team. Яа, зүгээр сайн хөлдөө. Яа, бүр сумын мөргөө шаардах юм. Нутаа байна л. Expired. Ха? Чи юу хийсэн юм? Йоо, хүлээ. Я.
Half of the match is over, and the red team is in the lead. 야, 브리 이기지 어떻게 뭐. 이비엠 앞쪽 뭐 터지. 야가 미스 컴 위니 야 니 진짜 흑치겠은 치 블루팀 빅토 믿고 하르짜가 됐지 Kage, no? Nanti Thank you.
off soon. Be prepared. Тэр нөөс бэнт салт ийм. Эскри. Эскри. Тэнт такабай. А тин такабай. Хай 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 солт. Don't kill me. No no don't kill me. Вот что на. Эй солт. Тэгсэн формул хэлтэс. Ээ эмчихгүй. Marked a location. I got supplies. Jimmy Kessa. Sweet. Belchino. What's new? Scratch our team. It's so much. Хаан байлчин ясент дэстэй. Очиж хотилд. Дуусчихтэй. Энд тэгээ хотилд. Үлж хүйгүү штэй. Суул гүйж байгаа л нэг хүчил таарна штэй. Тэгэл. Сүмгийн алчих. Эндэр зүгээр юу ч болохгүй хөт. Би ч одоо өнөдөрч бүтүү хүчтэй бас нэш тэмж үзсэн гэсэн. Чи хөрөнд юм шатсан шүү дээ. Оо нэр өгсөн шүү дээ. Нэг ихний шатсан. Гэтэл л шүү. Стрим ч чанаа өгдөг шээ. Одоо юм үзчихлээ. Тоцгүй. Шинтэ нөгөө кемпер хөвж ин замын мөрөглөө. Бид нар манай уул руу гарах гэдэг нь эсвэл манай уул руу гарах гэж байна уу? Миний төсөл отож байгаа. Нинджас анаа гүч гарцнууд яаж байгаа юм бэ? Тойрж тойрж орж ууч. Дөрөв ах уу? Аа, сэнтэ.
тэгээ бодлоо бороод байна. Наа чи яах гэж пикатагийн зүг рүү явах юм? Явах гэж. Мартны гэж. Эсвэл энэ уулын дээр хараавч. Хайц л харамж. Боо ирсэн юм шүү. Ирсэн юм. I got supplies. Хэдүүн. Тэний мөн гэж. Watch out. Тэний бай. Чики дроно яа. Watch out. Чатаны баг яваа. Watch out. Watch out. Чишил бас. Миний уртгоч. Watch out. Би явуулаа. Энэ го би бүр яач чадсан бэ? Watch out. Ээ миний төс. Тэрхтээ шаснач. Бүнийг дээр яваа. Яа чи дуурч шанда. Watch out. Watch out. Чи. Өгөн баг дээр. Watch out. Дуустама. Ой. Доор нь эгөө толсон байна. Энийг нь уулын дээр байгаа. Watch out. Энд байгаа. Нэг энэ зүг нь хараадах юм. Чи нат нас хүний заг. Яа дэ? Сүх. Нат бүр хитрэм биш үлээд байгаа биш үү? Та. Түүний байл амжаагүй би. Одоо л. Уу. Чаараа нэг. Өчтөс нат нэг үү? Стрим так и пишется. Так. Сейчас я форме скажется, а то он хса. Я не дрыг стрим читал. Виос тик тик тик. Эй, бокс бок.
Стрим снайпер на лоу. Наверное. На тесте. Чи на тасос нас тут? Ну окей, тирш. И кем тирус еще, Марк? Здесь один где-то там. Йоу, он надеюсь, ты ритхэнивэ. Дюр-дюр. Ёй! Кис зүгээр давчих гэсэн чи. Юу нэг илүү хүн болоо явч юу? 5 гилтэй хань. Тосон. Okay guys, bye bye. Thanks for watching. Thank you. Bye bye.